үзэгч та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Монгол малчтын төвлөлт, малчин телевизэн, малчтын эрүүл мэнд нэвтрүүлэг маань хэлж байна. Манай энэ удаагийн дугаар цахиур төмөр компани хүний хэмж даваа цэр өөрөгдөн оролцож байна. Өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр хоёлаа өнөөдөр үзэгчтэй тийм ээ бөөрний архаг өвчин түүний эмчилгээний талаар мэдээлэл зөвлөгөө хүргэх болно. Тэгэхээр бөөрний ямар өвчин Монголд төлхүү зонголт юм бэ тийм ээ? За манай Монгол улс бол өөрөө маш эрсдэл сүүтэн уран амьсгалтай орн байгаа. Ялангуяа жилийн дөрвөн улирлынх нь хавар, намар, за үйл гэдэг энэ гурван улирал нь бол бүхэлдээ маш их хүйтэн, сэрүүн, тогтворгүй байдаг. Үүнээс болоод хүмүүс манай бол доороос даарах тохиолдол их байдаг. За ингээд бол бөөрийн өвчлөөр өвдөх шалтгаан нь бол үндсэн суурь нь бас энэтэй холбоотой байдаг. За Монгол улсын хэмжээнд бол нийт одоо бөөрийн одоо өвчлөлийн дунд ингээд англилаар аваад үзэх юм бол пелонефрит гэдэг өвчлөл хамгийн өндөр буюу нийт өвчлөлийнхөө 50-60% нь авч явдаг. За энэ пелонефрит өвчин гэдэг нь бол энгийнээр хэлэх юм бол бөөрийн аянганцар төвшинцрийн хэсгийн өрөвслийг л хэлж байгаа. За хийг тохиолдол бол архаг өрөвслөгөө шилжсэн байдаг. А зочмог өрөвслийнх нь үед нь эмчилгээг нь одоо бүрэн гүйцэд хийгээгүй улмаас одоо бөөрийн архаг өрөвслөл бол шилждэг байгаа. Тэгэхээр энэ пелонефрит гэсэн энэ одоо өвчнөр өвчлөсөн тохиолдолд ямар зовөр хүнд илэрт юм бэ тийм ээ? Бид нар чинь ингээл бөөр өвдлөөгээл ингээл дур мэдээл юм уугаал ингээл яваад идэх шүү дээ тийм ээ. Тэгэхээр ямар энэ үед ямар эмчд яаж хандах ёстой юм бэ? За ер нь бол яг пелонефрит буюу энэ маш олон зохилон тохиолдог тийм ээ. Одоо бөөр өвдөж байна гэж ярьж байгаа хүмүүсийн бараг 10 хүнийх нь 8 нь бол энэ өвчнөр өвдсөн байдаг. Тэгэхээр яг энэ өвчний үед бол гол илэрдэг зовөр нь бол яг тэр бөөрнийхөө одоо нурууныхаа хоёр талд тэгээ бөөрнийхээ аль бөөр нь өвдсөн бэ гэдгээс хамаарал тэр хэсэг газартаа бол чинж, халуу түнж, чинэрч, унжирч бол өвддөг байгаа. За мөн өглөөнийх нь өлөн үеийн шээснүүд нь бол өөрчлөлт гардаг. Өглөөний өлөн үеийн шээс нь бол өтгөн, хурц тод өнгөтэй, жоохон эвгүй үнэртэй болж хуурдаг байгаа. За тэгээд ойр ойрхон бас шээх зовирууд бол хавсарч болдог. Нөгөө давсагны өрөвсөлтөө хэрвээ хавсарх буюу цэстэттэй хавсарч байгаа бол тухайн үедээ шээс ойр ойрхон хүрэх, шээхэд шээстэй зүгээр шахирч өвдөх, халууд өгөж өвдөх гэх мэт ийм зовирууд бол илэрнэ. За үүнээс гадна нүд зохион дээр өглөө яг ингээд толинд харангууд нүд цохоор ингээд сэлгэрээд хавгунцсан байдаг. За үүнээс гадна тухайн хүмүүс маань ер нь бол ажлын ачаалт авах чадвар нэрс борсон. Ерөөс ингээд жоохон ажил хийгээд өөр ирэхгүй ядраад байгаагаа мэдрээд байдаг. За тэгээд өөрөө маш ингэж нойрмог болчдаг. Жохон ингээл тухтай орчинд ороод ирэх юм бол өөр ихгүй унтаад байдаг. Ийм болоод ирж байгаа бол энэ бол бөөрийн одоо үйл ажиллагааны алдагдал нилээх байна. За тэр дундаа пелонефрит өвчний шинж тэмдгүүд тод илэрсэн байна гэж бол өөрөөгөө ойлцох бүрэн боломжтой байдаг байгаа. За тэгтээ бөөрийн энэ өвдөлтийн хүмүүс бас нөгөө нурууныхаа өвдөлтөөс ялгаж сурах хэрэгтэй. За нурууны өвдөлт гэдэг нь бол хэсэг газартаа яг бөөр шиг ингээд яг ууц нурууныхаа орчин бол өвдөн. А гэтээ бөөр ууц нурууны өвдөлт бол хэсэг газартай биш. Доошхон ингээд дамжиж өвддөг. Гуйлууга, чинэрч тэ батарх тэм зөврүүд давхар илрээ яадаг ба. Харин бөөрний гол хэсэгэн газартаа л халуу одоо оргоол, чинрээл ингээд чинэрч минэрч өвддөг юм зөвөртэй. За их ингээд өрөвсөл их яваад ирэх юм бол тухайн хүмүүс маань бол халуурч эхэлдэг. Халуун нь бол нэг 37.5-аас 38 хүртэл бол халуураад ирдэг байхаа. Тэгэхээр энэ үед бол өрөвсөл илүү цаашаа хүндрээд байна гэж тухайн өвчтөн маань өөрөө бас үзэж байна. За тэгээ өглөөний нүдний нөө сэлгэрэх хавн маань өдөртөө уулн буух хөстө байтал заримдаа бүр буухгүй ингээд улам ихсэж байгаа тохиолдлууд. Энэ тохиолдлууд бол заавал одоо яаралтай эмчэд очиж хандах хэрэгтэй. За мөн одоо шээсний гарцсандаа маш сайн анхаарах хэрэгтэй. Хэрвээ шээсний гарц чинь тэгээ өмнө гардаг байсан хэмжээнээсээ өдөр ирэх тусам багасад ууж байгаа шингэний чинь хэмжээ ингээ их байгаад боловч одоо шинэ өдөрт 4-5 аяг шингэн юм уула буцаагаад болон 4-5 аягны ойролцоод шингэн хэмжээ одоо шээс гарах ёстой шүү дээ. Тэгэхээр энэний харьцаа нь алдагдаад шингэн уугаад байдаг шээсний хэмжээ багасаад байдаг. Энэ бол бас бөөр өвдсөний нэгэн хүнээр өвдөж байгаа шинж тэмдэг болж өрдөг. Өөрөөр хэлбэл бөөр маань бол аливаа одоо бие махбодтой орж ирсэн хоол хүнстэй усыг бол бие махбодоос хоргуужуулж бийг шээсийг үүсгэх үндсэн үүрэгтэй эрхтэн хэрвээ бөөрөнд өрөвсөл нэг үйл ажиллагааны алдагдлууд гараад ирэх юм бол нөгөө шээсийг үүсгэх үйл явц маань алдагдаад улмаар одоо шээсний гарц бол буурдаг байна. Сая ярьж штэ тийм ээ бөөр өвдөхөд одоо бас нуруутаа ингээ андуурдаг аа тийм ээ. Тэгэхээр нөгөө нуруу өвдөдөө ингээ бас ингээд зөвөрөө мэдгүй ингээд андуураад явснаас бас
хүндрэл их гардаг байх тийм ээ. Ямар шинжилгээ өгөх ёстой байд юм бэ? За ер нь бөөрийн өдөлт одоо яг ингээд уус нуруугаар нь чилж өвдөөл төрөө хэлсэн зааврууд нь илэрч байгаа юм бол хамгийн түрүүнд бол уул нь бол өрхийн эмч дээр очих хэрэгтэй. За тэгээ өрхийн эмч дээр очихгүй та нэгдүгээр шээсний өрхийн шинжилгээ, цусны өрхийн шинжилгээ, биохимийн шинжилгээ гэсэн үндсэн гурван шинжилгээ өгдөг. За үүнээс гадна боломжтой бол хөвлийн яхаа шинжилгээ бол өгдөг байна. Тэгэхээр энэ бөөрийн архаг өрөвсөлттэй буюу бөөрийн пиелонефриттэй өвчтөний хүмүүс дээр бол хөвлийн яхаа шинжилгээндээ гардаг өөрчлөлт нь бол нөгөө аяганцар төвшинцэр сэргэгдсэн гэдэг онш гараад ирдэг. Эсвэл аяганцар төвшинцэр шохойчсон гэдэг оншнууд гараад ирдэг байхгүй. Тэгэхээр хүмүүс эмчнэр бол товчилж үчигтэй АТС гэж бичдэг. АТС сэргэгдсэн, АТС шохойчсон гэдэг ч юм уу тий. Тэгээ бичдэг. Тэнгүүд хүмүүс бол маш нөгөө хүн дээр тусгаж аваад яана миний бөөс сэргэгдчихжээ, миний бөөс шохойчихжээ гэж айгүй их айс сандардаг. За хэрвээ одоо олон жил өвдөж байгаа тий. Ер нь жилдээ 1-2 удаа бөөр өвддөг ийм хүмүүс дэр бол нөгөө нэг яг шээсийг дамжуулдаг тэр нэг жижигэн жижигэн юм аяганцар юм төвшинцэр маягийн юмнууд байгаа байхгүй. Тэрний дээхэн талд нь болохоор яг шээсийг үүсгэдэг бөөрийн түүтгэн цэрийн төвшин байгаа. Тэгэхээр бөөрийн түүтгэн цэрийн төвшинд буюу маш нарийн хэлхсэн суцнуудын төвшинд өрөвсөл явагдаагүй. Харин тэр үүссэн байгаа шээсүүд ингээ зөөврөлдөг, тэгэ дамжуулах үүрэг гүйцэтгэдэг. Баг зэрэг хадгалах үүрэгтэй юм бүтцэд нь өөрчлөлт ороод олон удаа өрөвсөд ахаар нөгөө хан маань ингээд зузаарад за тэгээд ийм хэлбэрнүүд нь алдагдаад наашаа цаашаа ингээд болоод ингэж харагдж байгаа нь хөвлийн яхаа дээр бид нэр аяганцар төвшинцэр маань шинэрэгцсэн байна. Эсвэл баг зэрэг нөгөө өрөвсөл байнга өгж байгаа учраас нөгөө янз бүрийн давснууд хоригтлагдаад баг зэрэг ингээд шохоожилт бол үүссэн байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ үед бол айхтар сандрах юм бол байхгүй. А гол нь энэ бүр олон өвддгийм байна гэдгийг л тэр шинжилгээний хариу хэлээд байгаа. Тэгэхээр олон өвдөд байх юм бол яванда тэр бүр нөгөө цусыг шүүдэг нарийн хэсэг маань өвдчихим бол тэр бат нэлээ асуудлууд авчирдаг. Яг бөөрийн одоо цусыг шүүдэг тэр түүтгэн цэрийн хэсэг лөө хэрвээ одоо тэр аяганцар төвшинцэр дөрвсөл үүсчихсэн юм дамжаад орчих юм бол тухайн он чинь шээсээр уурга алдаад эхлэн хавгнаад эхлэн артерийн даралт нь өсөөд буурхаан байлна гэх мэт ингээд илүү хүнд зовроод илэрх хайвтай. Ийм учраас одоо тухайн хүн маань бол яг энэ аяганцар төвшинцэр чинь сэргэгдсэн байна, шохоцсон байна гэд хэрвээ эмч чинь тэгж хэлэх юм бол энэ дээр бити их айц сандраараа хамгийн гол нь та бөөрөө өвдүүлэхгүй байх. Тэгээ ер нь би хавар намартаа даард юм байна. Даарснаасаа болоод миний бөөр хөнгөн хэлбрээр өвдөд өөрийнх нь дархлаа сайн байх юм ба эдгэрчдэг. Хэрвээ дархлаа юм уу ажлын ачаалл ихтэй, стресс ихтэй тэ иймтэй хүүтэн нөхцөлд ажилладаг хүнд юм өргөдөг байх юм бол энэ нөлөөлөх хүчин зүйлс чинь нөлөөгөр нөгөө бүр чинь бүр илүү хүнд өвдөх магадлал сүндэр болчтой. Тэгэхээр энэ дээр нөлөөлөх энэ хүчин зүйлсүүдийг нь арилгаж өгөх юм бол тухайн хүний бүр маань өвдөхгүй байх боломжтой. Тэгээд цаашаа хүндрэхээс нь бас сэргийлэх юм боломжтой байдаг. За тэгээд нөгөө эмчтэр очгонгоо та мэдээж шээсний шинжилгээ, цусны шинжилгээ өгж байгаа. За шээсний шинжилгээнд дээр эмчнэр юу хардаг вэ гэхээр энэ хүний одоо шээсний pH нь хэвэн байна уу, шүлтлэг байна уу, хүчлэг байна уу, ямар нэг нян байна уу, гих мэтчлэн хэмжээ нь хэвэн байна уу, өнгө нь хэвэн байна уу, үнэртэй байна уу, үнэргүй байна уу гих мэт ийм одоо пицэг шин чанарууд энэ бол ихвчлэн шээсний шинжилгээнд дээр бас хардаг байгаа. За мөн одоо шээсэнд нян ургуулна гэдэг нэг шинжилгээ авдаг. Юу нэг ялангуяа энэ бөөрийн архаг өрөвслийн үед бол шээсний нян ургуулах буюу бактериологийн шинжилгээ бол заавал авдаг. Тэгээд тухайн шээсэнд нянгийн нь одоо 3 хоногийн дотор өсгөрлөөд тухайн гарсан нянд нь тохирсон антибиотикийг эмч сонгохын тулд тэр шинжилгээ хийж байгаа. За энэ шинжилгээ бол маш ач холбогдолтой. Энэ нян ургахчих юм бол тухайн нянд нь тохирсон антибиотикаа 7-14 хоног уучна. А дээрэс нь тухайн нянгаа устгахын тулд бол нэмэлт одоо зөвлөгөөнүүд бас өгөхэд айгүй дэмтэй байдаг. Ийм чухал шинжилгээний нэг хэрвээ одоо таны бөөр өвдтгөл бол заавал одоо энэ шээс нян ургуулах буюу бактериологийн шинжилгээг заавал давхар өгөөрэй гэж бас хэлмээр байна. За цусны өрхийн шинжилгээнд дэр гардаг гол өөрчлөлт бол ерөөсөөл өрөвсөл хэрэг явж гэнэ вэ? Өрөвсөл одоо лейкоцит гэдэг тэг цагаан эс маань хэрэг ихссэн байна вэ гэдгийг хардаг. За мөн улаан эсийн тунх хурд маань хэрэг ихссэн байна вэ гэдгийг эмчнэр харж өрөвслийн зэргийг бас тодорхойлох зорилгоор бол авдаг байгаа. Тэгэхээр энэ 3-4 шинжилгээг бол заавал одоо өрхийн эмчтэй хандаад эрүүл мэндийн даатгалаараа үйлчлүүлээд тэгээд эмчилгээнүүдээ эхлээд бичүүлээд авах хэрэгтэй. Одоо уул уурхайн салбарынхан мөн хөдөө орон нутгийн малчтын хувьд тийм ээ хүдэн сүрэний үйлрэл эхлэхээр л нөгөө бөөр нүгддэг нөгөө даралт нь ихсдэг сая түрүүн хэлсэнчлэн нөгөө зовирууд байна шүү дээ тийм ээ. Одоо тэгэнгүүт өөрсдөө дур мэдээл эмчилгээ хийгээд байдаг яг гоц юм
100% эмчлэх юм боломж юу байд юм уу? Аа, яг одоо бөөр өвдөж байгаа. Тэгээ бүр ингээд халуураад байгаа. Шээсний гарц нь айгүй багасаад байгаа. Хавгнаад байгаа. Артерийн даралт бууруулах юм уугаад ч одоо даралт чинь ингээд буурахгүй байгаа. Ийм нөхцөлд бол заавал одоо эмнэлэг явнаа. Энэ бол одоо эмнэлэг явах шалтгаан болж байгаа. Аа, харин үүний оронд бол хайцангуй гайгүй те халуурахгүй. Аа, тэгсэн мөртлөө ус нуруугаар нэг ингээд чилээл, чинрээл байгаа нь мэдэгдээд байдаг те. За, өглөө босохоор нүд нүрээр бага зэрэг сэлгэж хавнжаа өдөр болохоор гайгүй болчтдаг. За, тэгээ шээс ер нь жоохон хурцтай өвнөртэй, жоохон тод шарамгтай болсон. Ийм үед бол нөгөө бөөрийн харах өвсөлтөд хүний өвчин бага зэрэг сэтэрсэн байна гэсэн үг. За, энэ үед бол гэрээр одоо арга хэмжээ авах бүрэн боломжтой. За, үүн дээр жишээлбэл одоо энэ Хямлаадраг имийн компани цэвэр имийн ургамлын арилгатай зөөлөн хоргоогоор нь цэстой имий явуулж байна. Цэстой имий бол өөрөө бол дотор нь агуулгад 16 төрлийн имий ургамл маань одоо бөөр шээс дамжуулах замын өвчнийг үүсгэдэг ширээ коли гэдэг нянгийн одоо яг састад бэхлэгдээд үржих тэр боломжийг нь саатуулж өгч тэр нингээ үржлийг дарангуулдаг нэгдүгээрт. А, хоёрдугаарт тухайн шээс хөөгөөд бөөр шээс дамжуулах замаа цэвэрлэдэг. Тэгээд дээрэс нь хаван хавдрыг бас бууруулж өгөх юм ачаал бодлоо. За, мөн одоо өрөвслөөс өрөвсөл дарах үйлчлэгээд эми ургамлууд байдаг учраас нөгөө бөөрний дотор талын айган зэр төвчнсрийн улаасан, хавгалсан байгаа тэр салстын өрөвслүүдийг маш сайн дарж өгдөг. За, мөн одоо цэстэн эми дотор байгаа зарим эми ургамлууд маш сайн хортой нэгдлүүдийг биес гадагшлуулж бөөрийг хамгаалах нөлөө үзүүлдэг. Тийм ч учраас одоо цэстэн эми хортой нөхцөлд ажилладаг хүмүүс бас бөөрөө хамгаалах зорилгоор бас уудаг байгаа. За, цэстэн нь бол 2-оор өдөрт 2 удаа, хамгийн багадаа 3 сар. Ер нь одоо ингээд уус нуургаарч өвдөөл тээ чилээл. За, би жоохон доороос одоо харцсан, баг зэрэг ханиад хүрцэн. Тэгээ тэрнээсээ болоод миний бүр өвдчихлөө гэдэг одоо анзаарсан хүн бол цэстэн юм шууд аваад өөрөө 3 сарын турш уучих бүрэн боломжтой байгаа. За, үүнээс гадна нөгөө бөөрийн өвчин чинь өөрөө бол бөөрийн доохон талд чинь бол давсаг байгаа шүү дээ тий. Шээсийг хөрөмтлүүлээд биес гадагшлуулах хадгалах юм өөрөхтэй эргэтэн байгаа. Хэрвээ одоо давсаг нь дотор байгаа шээс нь бас нэ тодорхой хэмжээгээр нян орцсон тий. Тинхэн бол орчхон бол шээсний орчин чинь өөр ингээй айгүй муха хүчлэг болчдаг. Тэгэхээр хүчлэг болонгууд тэр ханд нь байгаа тэр бөөрийн өвслийг үүсгэжсэн нян чинь бас тийч үржээд байгаа байхгүй. Тэнгүүд давсагны хан чинь сасд нь улаагаад өрөвсөн, шээс нь маш хүчлэг болсон. Тэгэхээр хүчлэг шээс маань давсагны хаан нэг цочроогод өгнө. Ингээд тэрнгүү шээс ойр орхон хүрнэ, шээхэд эвгүй болно, шээсний сүвээр шахарч өвднө гэд ийм зөвөрөд илэрч эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр тэр шээсний орчныг нь хэвэн болгох нь айгүй чухал. Тэрэнд нь бол энэ реналка гэдэг юм маш сайн тохирч өгдөг. Одоо төрөөлсөн энэ зөвөрөд хэрвээ танд илрээд ах юм бол хамгийн түрүүнд бол реналка юмыг аваад уучих хэрэгтэй. А, реналка бол цэстэнээс их ялгаатай юм. А, гол нь нөгөө давсаган дагуулж байгаа шээсний орчныг засах, давсагны өрөвслийг үүсгээд байгаа нингийн өвчлийг дарангуулах, за, дээрэс нэмээд тэр салстын улайлт өрөвслийг дарах ийм үйлчлэгээтэй бүтээгдэхүүн байхгүй юу? Тэгэхээр ер нь бол шээсний өнг үнэр өөрчлөгдөд ирэх юм бол хамгийн түрүүнд реналкагаа авчна. За, уус нуруугаар бөөрөөр өвдөд ирэх юм бол цэстэнтэйгээ хамт хавсраад ингээд уух юм бол илүү үрдэмтэй байдаг. За, реналкагийн хувьд бол шээснийх нь орчныг нэгэ шүлтчлүүлээд тэгээд тэр нянгийнх нь үржих орчныг нь үгүй болгож өгдөг гэдэг их давааталтай. Ялангуяа сүүлийн үед нөгөө хүүхдүүд доороос дарж ийн. За, буруу гутлууд өмсөж ийн тий. Гадаа их хүүтэн байгаа чинь нэмгэн уултай гутлууд хүүхдүүд заримдаа өмсчдэг. Эсвэл гадаа удаан хугацаагаар болчдаг. За, малчтын хүүхдүүд бол хөдөө хээр талд маш удаан хугацаагаар хүүтэнд хонь маллаа хариулаа яадаг. Энэ хугацаанд хүүхдүүд бол доороос их таардаг. Тэгэхээр энэ үед бол ялангуяа цистит болох гэдэг. Тийм, цистит болох гэдэг. Ирэхтэй ч гэлтгүй, эмэгтэй ч гэлтгүй ялангуяа одоо яг малчны хотгонд амьдардаг хүүхдүүд бол яг өвдөх гэдэг байхгүй. Тэгэхээр тэр хүүхдүүдэд бол хамгийн түрүүнд бол бөөрийг хамгаалаад цистоны 3 сар уулах хэрэгтэй. За, яг шээх үеий за өөрөд нь илрээд ирэх юм бол реналкаг нэг 14 хоног давхруулах хэрэгтэй байгаа. Тэгээ ер нь бол яг малчтай захиж хэлэхэд бол яг одоо 10 сар, 11 сар, 12 сар гээд тэгээ 1 сарын одоо дунд үе хүртэл бол яг бөөр өвддөг үйлрэл хүүтний өвчинч гэж одоо уламжлан хавхан нэрлэдэг. Тэр энэ үед бол таны бөөр өвддөгч бай, өвдөөгүй бай, альж тохиолдолд бол одоо цэстэн юм эхнээс нь аваад уучих хэрэгтэй. Тэгж одоо бөөрөө эхлээд өвдөөгүй үед нь бол бөөрөө хамгаалах зорилгоор ууж байгаа. А, уус нуруугаар чилээд бөөр одоо өвдөж эхэлсэн үед бол энэ чилгээний зорилгоор цэстэн юм 2-оор өдөрт 2 удаа, а, уршлын сэргийлэх том бол 1-ээр өдөрт 2 удаа уух гэдэг шүү дээ. Тэр ийм байдлаар бол цэстэн юм ууж бөөрөө эртнээс хамгаалж авах хэрэгтэй. Бөөр эрүүл байх юм бол би ерөөхдөө тамир
их сайн байдаг. Хэрвээ бөөр ингээд өвдөөд ах юм бол бөөр чи өөрөө цусыг төлжүүлдэг эрхтэй шүү дээ. Эритропоитин гэдэг даавар ялгарулдаг. Тэр дааврын нөлөөгөөр улаас нөхөн төлжчихийдэг. Хэрвээ ингээд бөөр их өвдөөд ах юм бол цусны улаас үүсэлт багасад цус багталт үүсдэг. За дээрэс нь бөөр өөрөө артерийн даралтыг зогцуулдаг эрхтэй. Хэрвээ одоо бөөр өвдчих юм бол артерийн даралт чинь баян савлаа дээшээ доошоо болоо явж идэг. За дээрэс нь бөөр бол ясны одоо ясны эдийг бэхжээд бас чухал төлөөтэй. Хэрвээ бас олон жил ингээ бөөр нүвцэн хүмүүс аль ихчлэн ясны сэргэжлэлтэнд орсон байт. Тэр ийм чухал нандин эрэгтнээ бол аль эртнээс нь өвдгөөс нь өмнө хамгаал өвцөн үед нь бол заавал одоо 3 сараар цэстэй юм ууж бүрэн хэмжлэрэ гэж хэлмээр байна. Аливаа юмыг одоо урт хугацаанд хэрэглэхээр дасал болно гэж үүдэг тийм ээ. Цэстэн эренолгэмд одоо орц найрлаганд нь юу гэдэм бол хүний биед одоо эргээд сөргөөр нөлөөлөх гаж нөлөө юу нь юу вэ? Аха. За цэстэн юм нь ер нь аль цэстэн юм дээр бүр мета анализын судалгаатай. За тэр судалгаанд нь бол 3867 хүн оролцсон 50 гаруй клиникийн судалгаа байдаг. Тэгээ энэ 50 гаруй клиникийн судалгааны үр дүн одоо та бүхэнд харуулж байна. Тэгэхээр ер нь бол энэ судалгаанаас бүр 3 сараас эхлээд 2 жил хүртэл хугацаагаар хүмүүст хэрэглүүлсэн байдаг. За энэ судалгааны үр дүнд бол ердөө нэг 10 хүнд л гаж нөлөө илэрсэн. За үүнд нь бол баг зэрэг суулгах, за хоолны дуршил баг зэрэг өөрчлөгдөл гэсэн юм зөвөрөд бол хэлэрсэн байдаг. Тэрнээс биш өөр бол гаж нөлөө огт илрээгүй гэдгээр их давадaltaй. Тэгэхээр ингээ 3800 орчим хүнд хийсэн судалгааны үр дүнгээр одоо аюулгүй чанарын баталгаатай бүтээгдэхүүн болох нь бас батлагдсан байна. За цэстэн хэмээ гол найрлага нь юу байдаг вэ гэхээр сакси парагалигулата гэдэг ими ургамал байдаг. За тэгээд мөн дидимокарпус бидизлата гэдэг ими ургамал байдаг. Энэ хоёр гол ими ургамал нь энэ хоёр гол ими ургамал маань өөрөө Пакистан эдгээр одоо хойд хэсгээр ургадаг. За ихэвчлэн одоо тухайн утаг усанд бол бөөрний одоо чулууны цэцэг гэдэг нэрээр их алтаршсан. Тухайн улсад бол ер нь Пакистан эдгээр улсад бол нөгөө бөөрний чулуу хүчээ хилбэг гэдэг. Тэгэхээр ард иргэд нэртээр үес 5000 гаруй жилийн өмнөөс одоо тэр цэцэгнүүдийг төөж аваад хандалж уугаад тэгээд бөөрөнд одоо байгаа чулуу байхын бол түүнийг гадагшлуулах юм зорилгоор удаг байсан. За сүүлд эрдэмтэд бол судалж үзэхэд ганцхан чулууг задлахгүйгээр энэ маань бол бөөрийн өвчнийг үүсгэдэг нянгуудыг устгах юм байна. Өрөвслийн дард юм байна. За дээрэс нэмээд шээсээ өгөөд бөөр шээс дамжуулах замаа цэвэрлэдэм байна. Мөн одоо бөөрийг хамгаалт юм байна гэдэг нь судалгаар батлагдсан байна. Тэгээ үүний үндсээр бол цэстэн юм бас бүтээгдсэн. За үүнээс гадна Монголд ургадаг зэлэн зангуугийн эми ургамал байдаг. За зэлэн зангуу бас ер нь бол цэстэн юм дотор байдаг. За зэлэн зангуу өрөвсөл дарах үйл дээр илүү алтартай. За дээрэс нь нэмээд бөөрийг хамгаалах тий хортой нэгдлүүдээс хамгаалах үйл дээр их алтартай. Гэвсмит юм эми ургамлууд бол агуулдаг байгаа. За ренальта эми ургамлын хувьд бол Юнас цэстэнос их ялгаатай эми ургамлууд илүүтэй агуулдаг. За гол эми ургамлууд нь бол энэ циперус ротундус гэдэг эми ургамал байна. Циперус ротундус бол лив 52 эми ургамал дотор ч гэсэн агуулдаг. За ер нь бол гол үлд нь ерөөсөө л өрөвсөл дарахтай илүү чухал нөлөөтэй. За дээрэс нэмээд шээсний орчныг нь одоо хүчлэг байх юм бол шүлтлэглүүн шилжүүлж өгч одоо нөгөө нян уржиг орчныг нь устгаж өгдөг гэдэгээр их даваа талтай. За тэгээд мөн одоо давсгны өрөвслийг үүсгэдэг гол нянгийнх нь одоо үрчлэгийг нарангуулаад тэр давсгны ханны салт нь бэхлэгдээд салтны доогуур тэр нуугдах гэдэг тэр шин чанарыг найрлах юм нөлөөтэй гэдэг нь бас юм батлагдсан. За тэгээд яг юутай цостонтой эзэлгэн нэг найрлага нь бол зэлэн зангу бас давхар орсон байдаг. За ихэнх эми ургамлууд маань энтгэх дурахдаг эми ургамлууд байдаг учраас яг монгол хэллэг ингээд шууд орчуулах боломжгүй бол зөндөө олон эми ургамлууд бол байгаа. Тэгэхээр бүр өвдгөөс нь маань урчлан сэргийлэхийн тулд ренальга цэстэн хоёрыг хавсарж уувал илүү үр дүнтэй гэж ойлголоо тийм ээ. Зөв ихний одоо яг бүр өвдөд эхэлсэн хүн бол ихний 14 хоногт ренальгага цэстэнтэй хавсарж уугаад тэрнээс хойш 3 сар хүртэл хугацаанд цэстэнөө дангаар нь байна. За баярлалаа зөвлөгөө мэдээлэл өгсөнд. За баярлалаа. Үзэгчтэй малчтай эрүүл мэнд нэвтрүүлгийн манай энэ удаагийн дугаар цахиур төмөр компани хүний хэмж даваа цэрэн бөөрний архаг өвчин түүний эмчилгээний талаар зөвлөгөө мэдээлэл хүргэлээ. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.